За жижиг дундын зээлийн чинь ярь одоо хэлсэн юм чинь яри да тий. Тэгэхээр жижиг дундын зээлийн асуудал бол ирж байгаа хүсэлт бол 288 тэрбум төгрөгийн жижиг дундын зээлийн хүсэлт байна. Одоо энэ компаниуд чинь ажил хиймээр байна шүү дээ. Хөдөлмөрлөмөр байна, ажилламаар байна. Би ажил хийя. Уул нь бол төр байгаа үед бол жижиг дундын асуудлыг заавал дэмжих үүрэгтэй. Бүх улсын үүрэг шүү дээ. Дэтгэр өгж өгөөтэй адилхан үүрэг нь аахгүй юу? Дэтгэврийг одоо настай хүмүүстэй өгж өгөөтэй адилхан жижиг дундыг одоо дэмжих байх үүрэг нь төрийн үүрэг. Нэг номерын үүрэг аахгүй юу? Түүнээс ийм юм алдаа гаргацсан гэдээ одоо цааргалаад байж болохгүй. Жижиг дунд үйлдвэрлэл бол таны хамгийн сүүлд хэлсэн татварын баас зүрийг нэмэгдүүлэх асуудлын хамгийн гол цэгээ. Ажлын байрыг нэмэгдүүлэх хамгийн гол цэгээ. Үр ашигтай төсөв гэдгийн хамгийн гол цэгээ гэж би үздэг. Ордон хан уул дүүрэг гэдэг ингээд явдаг хүмүүс бол жижиг дунд үйлдвэрлэлийн асуудлууд бас сайн ойлгохгүй байх л та. Гэхдээ жижиг дунд үйлдвэрлэл гэдэг бол Монгол улсын ирээдүйн гол толгоц зүйл шүү гэдгийг бас сануулж хэлье. Энэ амнат төр одоо ямар том одоо лобби явж хаан очиж шийдэгдэж байна. Одоо жижиг дундын асуудлаар одоо бие л дуурахгүй болоо. Тэгэхээр одоо энэ жижиг дундыг мөрдөг хамгаалдаг хүн байхгүй байна л да.